Нэг зүйл бодогдлоо, энэ Монголоос олдсон гэсэн тийм олдвор ерөөсөө олж харсангүй би лав. Тэгээ нэг хэдэн жилийн өмнө нөгөө батаараа буцааж авчирлаа гээд хэсэг хүн шоудаад өнгөрсөн. Тэгээ одоо өөрсдөө ч үзүүлсэн юм байхгүй. Энэ дэлхийн хүн цугладаг Нью-Йоркийн том музейд тавиад уулна үзүүлж байсан бол нэг ч гэсэн хүн Монголд ийм олддог юм байна гэх. Тэгээ бас л нөгөө аялал жуулчлалаа сурталчлах боломж байсан байх лээ. Тэгээ одоо нөгөө тамын тогооны үлгэр гэдэг шиг бид нар аавна гэж шаргалж байгаа аваа явсан. Энэ яс чинь бол хаа сайгүй олддог юм. Ганцхан Монголд л олдоод бид нар л зүгээр жаргаад идэм биш. Энэ чинь Америкийн нэгдсэн улс тэр чигээрээ олддог юм байна. Канадад байдаг юм байна. Аргентин, Хятад, дэлхийн өнцөг булган Африкийн улсууд дэлхийн өнцөг булган бүрээс олсон олдворуудаа энэ ингээд тавиад олон улсад үзүүлдэг юм байна. А манайхан болохоор бидний яс гэж шаргалж байгаад аваачсан. Одоо тэнд нь бид нар ч үзэж байгаа амьтан алга, олон улсад үзүүлж байгаа ч юм алга. Нэг иймэрхүү юм болсон байдгийн байна.